Эрхэм хэрэглэгч та Candy данснаас шуурхай цахим мөнгө шилжүүлэх хийж болохоос гадна гар утас, интернет. Опа. Иншээ. Walk in. Огнийхоо мөнгөийг ч гэсэн төлөх боломжтой. Йоо бүр пицца идэм санагдчихлаа. Хөнгөлтөн байна. Пицца. Бонус авчлаа. Candy захин мөнгө. Нэг Candy, нэг төгрөг. Хэрвээ та Candy захин мөнгөний үйлчлэгийг ашиглахыг хүсэх юм бол зөвхөн MobiCom-ын дугаартай байх тал болоо.